За, Завхан аймгийн Баян төс бол Завхан аймагтай үндсэндээ Швейцар гэсэн утга, одоо Швейцарын одоо ийм утга үзэсгэлэнтэй газар. А тэр дундаа бас үзэсгэлэнтэй олон газрууд байдаг. А одоо манай суманд бол дэлхийд байхгүй ийм одоо модноос ингээд одоо малын ивэр ургасан ийм сонин одоо тогстой зүйл байдаг. Энийг бол одоо гадаадын аялал жуулчид, манай Монголын одоо аялал жуулчид сүүлийн үед маш их үзэж байгаа. А энийг бол гайхаж байгаа. Тэгээ Бадам самбуу одоо юу ирж одоо сурвалжлагч сурвалж жийсэн намайг орлогч дарга байхад. Гэтэ бол та энэ дэлхийд одоо олон газар явсан, ийм одоо юм үзнэ үү гэсэн. Би бол дэлхийд дээр ийм одоо эвэр зуугаад ургацсан мод бол үзэж байгаагүй. Харин одоо чулуу зуугаад ургацсан модтой бол үзэж исэн гэж ингэж ярьжсэн. Тэгээ энэ энд бол тэр маарам хүн байсан. А одоо Цэвггай гэдэг умуу гэдэг хүн байсан. Тэр хүний одоо шүтээ байх байх уу гэж одоо манайхан ярьдаг. 1970-аад оноос одоо энэ танигдж ирсэн ийм одоо сонин төсөлтөө ийм одоо байгаа. А мөн манайх сум энэ мөнхийн ногоон гацуур, Тэсмөрөн одоо гэсэн энэ сайхан үзэсгэлэнтэй газруудаараа бас онцлогтой ийм сайхан сум. А бүх төрлийн жимс сургадаг, бүх төрлийн ан амьтан байдаг. Ер нь бол одоо аялал жуулчлал хүчих боломжтой сум гэж ингэж хардаг.